Монгол улсын 2020-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт Улаанбаатар хотын замын хөдөлгөөний нэгтрэлийг бууруулах, ачааллыг тэнцвэржүүлэх, тээврийн эрэлтэд нийцсэн автоцамын сүлжээг бий болгох, байгаль орчин дээлтэй, хүртээмжтэй, аюулгүй тээврийн үйлчлэгийг хөгжүүлэх чиглэлээр зорилт арга хэмжээнүүдийг хэрэгжүүлэхэд туссан. Эдгээр зорилтуудын хүрээнд Дэлхийн банкны группийн олон улсын сэргийн босголт хөгжлийн банкны 100 сая ам долларын сангуулжилтер Улаанбаатар хотын доктортой автоцам тээвэр төслийн хэрэгжүүлэхээр тохирч зээлийн хэлтсээрт 2021-с 8-р сарын 24-ний өдөр гарын үсэг зурсан. Төсөл нь гудамж замуудыг цогц шинжилэлт, 2 нийтийн тээврийн системийн шинжилэлт, 3 зам тээврийн үр ашигтай төлөвлөлт, удирдлага зураг төсөл, тээзүү судалгааны ажил болон магадлалшгүй онц байдлын хариу арга хэмжээ гэсэн 4 бүрэлдэхүүн хэсэгтэй төслийг 2021-26 онуудад нийслэлийн засгийн хамгийн газар хэрэгжүүлэх юм а. Олон улсын сэргийн босгол хөгжлийн банкнаас олох энэхүү зээлийн хүү нь 6 сарын Лондонгийн банк хоорондын зах зээлийн хүү дээр банкны хувьсах хүү нэмсэнтэй тэнцүү байна. Түүнчлэн хөрөнгө нөөцлөн баталгаажуулсны шимтгэл нь ашиглагдаагүй үлдэгдэлт жилд 0.25%, нэг удаа авах үйлчлэгээний хурамч 0.25% юм а. Зээлийн хэлтсээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 812 заасны дагуу гадаад улсын болон олон улсын банк санхүүгийн байгууллагаас авах зээлийн ерөнхий нөхцөлийн талаарх олон улсын гэрээ тул улсын хурлаар заавал сойрхон батлуулах шаардлагатай. Иймд Монгол улс олон улсын сэргийн босголт хөгжлийн банкны хоорондын зээлийн хэлтсээрийг сойрхон батлах тухай хуулийн төслийг хэлтсэн шийдвэрлж өгнө. Баярлалаа.